бизнес эрхлэгч болон эрхэм үзэгчдэд энэ өрөө мэндийг хүргэе. Игэл телевизийн бизнес мэдээ эхэлж байна. Анхаарлаа хандуулно. Студид сэтгүүлч Оёрд нь ажиллаж байна. Эхний мэдээлэл хүргэе. Бодатал компанийн дэлхийд даатгалын үйлчилгээгээр тэргүүлэгч Францын AXA Corporate Solutions компани Монголд үйл ажиллагаа явуулах үүд талгыг нэлээ. Ингэснээр Монголын даатгалын салбар чинь хуудсыг эхлүүлж байна. За учир нь AXA Corporate Solutions компанид дэлгэцнэрээс дэлгэдэнгүй мэдээлэл хүргвэл дэлхийн 156 орнд салбартай 102 сая харилцагчтай дэлхийн санхүүгийн томоохон нэгдэл юм. За ингэхдээ ачаа тээвэр агаарын тээврийн даатгал болон хөрөнгө оруулалт эрүүл мэнд нэгтгэврийн сангийн үйл ажиллагаа явуулдаг. За мөн дэлхийн томоохон корпорац компаниудын хөрөнгө хариуцлага онцгой эрсдлийг даатгах за мөн эрсдлийн удирдлага даатгалын зөвлөх үйлчилгээ үзүүлдэг юм а. Өнгөрсөн онд даатгалын үйлчилгээ үзүүлэгч олон улсын зах зээлдх шилдэг 3 байгууллагын нэгээр тодорсон энэ компани байгаа. За тэгвэл энэхүү компанитай бод даатгал компани хамтран ажилласнаар AXA Group мэрэгжлийн зааварчилгаа, давхар даатгалын хамгаалалт болон судалгаа хөгжлийн үйлчилгээгээр хангаж бод даатгал компанийн бизнес үгшийг дэмжиж ажиллах юм а. Бод даатгал компани нь AXA Group-ийн дэлхийн хэмжээний томоохон харилцагчдын Монгол дахь албан ёсны түншлэгч ийхүү болж байна. Дараагийн мэдээлэл хүргэе. Намрын ногоо өдрүүд үзэгслэн энэ сарын 18-наас 24-ний өдрүүдэд дүнжин гарав худалдааны төлөв болж байна. За энэ хүрээнд эрүүл хүнс 2014 хүнсний бүтээгдэхүүний үзэгслэн худалдаанд Эрдэнэт Гурил компанийн хишиг гурил бүтээгдэхүүнээр оролцож байгаа юм а. Эрдэнэт Гурил компани нь хүнсний үйлдвэрлэл эрхлэгчид хэрэглэгчдийн эрэлт хэрэгцээг үндэслэн нүүдэлчин группийн 100% хөрөнгө оруулалтаар хөх тарайны гурилын үйлдвэрийг байгуулжээ. Манай үйлдвэр энэхүү үзэсгэлэнд Улаан Буудайн гурил хөх тарайны гурилаа танилцуулж оролцож байгаа. Манай үйлдвэр маань Эрдэнэт хотод байгуулагдаад 2 сар болж байгаа шинэ үйлдвэр байгаа. Монголд анхны хөх тарайны гурилыг одоо үйлдвэрлэж эхэлсэн нь одоо онцлог давуу талтай юм. Хөх тарайны гурил нь өөрөө одоо хүний биед эрүүл мэндийн хувьд аягүй сайн төрлийн бүтээгдэхүүн байгаа. Тэгээд та бүгд ч гэсэн одоо энэхүү үзэсгэлэнд ирж манай бүтээгдэхүүнтэй танилцж худалдаа авалт хийгрээ гэж уриалж байна. Та хөгжиж байгаа өнөө үед хүн амын хүнсний цохистой хэрэглээний мэдлэг нэмэгдэж, эрүүл мэндэд ач тустай зохицуулах үйлчилгээтэй бүтээгдэхүүний эрэлт хэрэгцээ эрс нэмэгдэж байна. За ингээд хөх тарайны гурилыг дэлгэцэн дээрээс бүтцийг харуулбал уураг, нүүрс ус, эслэг, за мөн Б болон Е аминд юм, магний, цайр, фосфор, төмөр, селен гэсэн их үүсвэрүүд одоо хөх тарайны гурилд орсон байгаа. За ингээд тэгвэл Эрдэнэт гурилын үйлдвэр Монголд анхудаа хөх тарайны буудаа боловсруулан гурил үйлдвэрлэж байна. За энэ үйлдвэр нь хоногт 30 тонн хөх тарай, 150 тонн улаан буудаа боловсруулан гурил үйлдвэрлэдэг. За үүндээ л тэжээлийн хэвэг зэргийг одоо үйлдвэрлэж дотоодын зах зээлд нийлүүлж байгаа юм а. Орон сууцны дотоод үзүүлэлтийг бүрэн хангасан орон сууцны хороололт тунгадахгүй ашиглалтанд орох гэж байна. Тодорхойлбол сонгон архын дүүргийн 21-р хороололт 150 айлын бүрэн зотмол төмөр бетон каркастай ийм барилгын хэрэгцтэй. За мөн онцлогийн хувьд газар хөдлөлтийн 8 бал дэсвүртэй 24 цагийн камерын хямлт, галын тохиолын систем болон өндөр хурдны интернет утас кабель гэсэн үзүүлэлтүүдийг хангасан чухал орон сууцны хороолыг Игэл телевизийн бизнес мэдээ танд хүргэж байна. За энэ хүү орон сууцны барилгад урт түршийн барилгын материал огт ороагүй гэдгийг тус хороолынхан онцолж байгаа юм а. Нарийн үед хэмэвэл ерөөсө хятад материал нэг ч ороагүй. Дандаа бусад улс орнуудын чанартай материалаар барьсан байдаг. Үнийн хувьд бол бид нэр энэ намрын онцгой хямдрлыг тохиолдуулад метр квадратынхаа үнийг 1800-аас 1650 мянган төгрөг болгож хямдруулсан байгаа. Тэгээд бас энд бас нэг юм онцлон дуртах нь бол зүйтэй бах. Тэр юу гэхээр сонгино харихан дүүрэгт ажиллаж амьдарч байгаа иргэддээ зориулад бол бид нар бас дахин онцгой урамшуулыг бол олгож байгаа. Тэр нь бол метр квадрат тунд илүү их хямдруулах юм байна. Хямдраад нэмээд бас хямдрах тийм боломжийг та бүхэнд олгож байгаа юм аа. Мөн Чухок хотхон төрийн үйлчилгээ, эмнэлэг, сургууль, худалдааны төвүүдийн дунд байрладаг байрлал сайтай автомашины дулаан гараж болон ил зогсоолыг зогцоор нь шийдэж өгсөн байна. Хүүхэд тоглож хөгшөд нарлах ногоон байгууламж тоглоомын талбайтай юм. За бас нэгэн боломж нь орон сууцны 8% зээлд хамрагдах боломжтой гэдгийг хэлж байна.
Эгэл телевизийн бизнес мэдээд анхаарлаа хандуулж байгаа та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээлэл хүргэе. Энэ сарын 11-ээс 15-ны өдрүүдэд зохион байгуулсан Улаанбаатар түншлэл 2014 шилдэг бүтээгдэхүүн үйлдвэрлэгч байгуулгаар Ноён пицца компани шалгарчээ. 19-р жилдээ зохиогдсон Улаанбаатар түншлэл 4-р жилдээ оролцсон тус компани нь Ноён Сэт хэмээхэн гарсан бүтээгдэхүүнээрээ оролцсон юм. За мөн үзэсгэлэнгийн үеэр Ноён пицца компани өөрийн нэрэмжит арга хэмжээг зохион байгуулж Монголын хамгийн урт 3 метр 60 см урттай пицца хийж хэрэглэгчдэд хүргэснийг онцоллоо. Улаанбаатар түншлэл 2014-т амжилттай оролцсон нэрийн бүтээгдэхүүн Ноён пицца нь олон улсын үзэсгэлэнгийн шилдэг бүтээгдэхүүнээр мөн шалгарсан байна. Энэ арга хэмжээ бол бизнес хөгжүүлэх аж ахуйн нэгжүүдэд өөрийнхөө бараа бүтээгдэхүүнээс урьдчилах шин зах зээлийг эзэмших тийм боломжийг нээж өгдөг. Манай компани хувьд энэ арга хэмжээ бол жил болгон оролцдог. Энэ жил бол өөрийн 80 сет бүтээгдэхүүнийг хэрэгжүүлэхээр танилцуулсан. Мөн Монголд хамгийн урт, хамгийн том пиццаг хийж төмөндөө түгээсэн. Ийм онцлогтой мөн ч ажиллалаа. Тэгэхээр одоо зөвхөн талмас манай компаниг Ноён пиццагийн үндэсний шилдэг бүтээгдэхүүнээр шагнасан баяртай. Үндэсний үйлдвэрлэгч Ноён пицца компани нь түргэн хоол буюу пицца, чикний хүргэлт үйлчилгээ үзүүлдэг. Тус компани салбарынхаа хөгжлийг түгжээлэх олон шинэ бүтээгдэхүүн үйлчилгээг нэвтрүүлэгч болохыг хэрэглэгчид хэлдэг юм а. Тиймээс цаашдаа олон төрлийн шинэ бүтээгдэхүүн хэрэглэгчдэд хүргэж үйлчлэн гэдгийг хэлсэн юм а. Монголд байхгүй хамгийн үндсэн хууль заасанчлан Монгол улсын иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах, орчны бохирдол, байгалийн тэнцэл алдагдахаас хамааруулах хэрэгтэй гэдэг. Тэгвэл оршин суугчд нь өдрийн туршнаар үзэх архитектурын шийдэлтэй люкс резиденс хотхныг люкс хаус компанид барьж байна. Орос улсын цонхоор хавар зун намрын үйлрэлт нэг өдөр тусах нарны тусгалын үргэлжлэх хамгийн бага хугацааг нийтдээ 2.5 цаг байхаар тооцдог. За тэгвэл люкс резиденс хотхон бүх айлд нар тусах хугацаанд бүтэн тусч байхаар төлөвлөлт хийжээ. За үүний тулд хотхны хоёр барилгыг нэгийг нь бас жишүү барилаар барьж байгаа юм а. За ингэснээр өдрийн нар тусах хугацаа уртасч байна. За энэ талаар мэдээллийг дэлгэцэн дээрээс харуулбал 9, 13, 16, 20 гэсэн цагуудад нарны цагуудад одоо 2 барилга бие биенээ халахгүй байхаар төлөвлөснөйг харж олно. За үүнээс гадна цонхны харцыг таглаж барилга баригдахгүй гэдэг юм мэдээлж байна. Энд бол ямар ч тийм барилга барих хэрэггүй. Энэ нуулаан шугам гэж байдгийг. Тэр норм нь энд 20 метр байх хэрэгтэй. Тэрэндээ ороод тэн доогоор бас төв цэвэр усны шугам хийж байгаа. Энийн урд бол ямар ч барилга барих тийм юу байхгүй. Нөхцөл байхгүй. Бор зогсоол гараа шивд бол 2 давхар зойртой. Зойрууд нь тус тустай орчтой. Хас хоёрынх нь хамгийн доодлын нь гараж бас тустай пандусаар орно. Хас нэгийнх нь бас тустай пандусаар орно. Өөрөөр хэл 2 хэсэг ажиллаж 2 гараж гэсэн үг л дээ. Люкс хаус компани Люкс хаус 1, 2, 3 зам нь Люкс центр гэсэн 4 төслийг хэрэгжүүлсэн. Энэхүү 5 дахь төсөл буюу Люкс резиденс хотхон нь өмнөх 4 төслийг гүйцэтгэсэн туршлагад үндэслэн улам сайжруулсан. Олон улсад ашиглагдаж байгаа шин төвшөлтэй тоног төхөөрөмж, техник технологи болон тогтчлтын материалыг ашиглаж байгааг төслийн зүгээс онцолж байна. Улаанбаатар хотод баригдаж байгаа бусад барилгаас ялгарах 3 үзүүлэлт нь за бидний ихэнд мэдээлсэн хотны ерөнхий төлөвлөлтөөс гадна оногцсон газар тохируулсан оновчтой төлөвлөлт зам нь том талбайд цөөн айлын төлөвлөлт юм а. Оногцсон газар тохируулсан оновчтой төлөвлөлт гэдгийг дэлгэснээс харуулбал 16 давхар энхүү барилгын 3 давхарт нь 1200 м квадрат хэмжээтэй хүүхдийн тоглоомын талбай байгаа. За энхүү хүүхдийн тоглоомын талбай нь хот тосны төлөвлөлт барилгажилтын норм ба дүрэмд орон сууцны хорооллын ногоон бүсэд амралтын болон хүүхдийн тоглоомын явган замын талбай байна гэж заасан байдагчлан хийсэн байгаа. За тэгвэл люкс резиденс хотхон за үүнээс гадна 3900 м квадрат оршин суугчдын амрах хэсэг болон нийтийн эзэмшлийн талбайг мөн төлөвлөсөн байна. Барилгын бүх стандарт чанарын шаардлагуудыг бүгдийг хангаж ажиллаж байгаа. За мөн хөтөлбөр аюулгүй байдлын талаар бүх шаардлагуудыг хангаж ажиллаж байгаа. За ерөнхийдөө бол Улаанбаатар хотод нийтдээ юм шалны хаалалттай юм орон сууцны хувьд бол ерөөс улан Монгол улсад анхны одоо юм өндөр нийтдээ дээр нь 16 давхар хөтөлбөр юм баригдсан. Шалны хаалалттай баригдсан. Ойлгож байна. Түүгээр бол нэгэ тоцлог байна.
Түүнчлэн хотхны нийт талбай 6,000 метр квадрат, зан хэмжээний талбайд нийтлэг төлөвлөлтөөр хамгийн багадаа 300 айлын орон сууц барьдаг бол Люкс Эрсидэн сотхон 104 айлыг төлөвлөсөн байгаа. За ингээд Люкс Эрсидэн сотхны тал дээрх дэлгэрэнгүй мэдээллийг хүргвэл байршил нь Баянзүртүгийн 13-р хороолол нарны зам дагуу. За айлын тоон бол 104 бол 16 давхар юм байлгаа. За барилгын хувьцаатаагаар 60% тагаал хийцийн хувьд бүрэн зотгмал барилга байгаа. Өрөөний сонголтын хувьд 2 өрөө 74 метр квадрат бол 3 өрөө 101 метр квадрат гэсэн юм хоёр сонголттой. За харин зогсоолын хувьд 2 давхар дулаан зогсоолтой бөгөөд ашиглалтанд орох хугацаа нь ирэх оны 6-р сар юм аа. Игэл телевизийн бизнес мэдээ танд хүрч байна. Дараагийн мэдээлэлд хүргэе. Smart Electronics хурмын багц судалтайгаа эхлүүлсэн байна. За тодорхойлбол 699,000 төгрөгөөр тоон систем хүлээн авдаг 32 инчийн LED зураг замун Герман улсад үйлдвэрлэсэн тоостын мангас шаргашгүй худалдаа авах боломж хүрдэж байна. Үүнээс гадна нийт 5 багцаа сонголт их боломжийг Smart Electronics санал болгож байна. За Игэл телевиз эдгээр багцаас ухаалаг сонголтын багцын талаар мэдээлэл хүргэе. За тэгэхээр 7-р сарын 31-ний өдрөөс нэвтэрсэн тоон системийг шууд хүлээн авах Солонгос улсын Daewoo брэндийн 32 инчийн LED зурагт нь 399,000 төгрөг, за харин дэлхийн тэргүүлэг хэв сугаагч Wax брэндийн хэв сугаагч нь 699,000 төгрөг байгаа. За харин Герман улсын Jort Devil брэндийн EK Silence тоо сорогч бол 249,000 төгрөг. За энэ гурвыг одоо худалдаж авал нийтдээ 1,347,000 төгрөг болох бол одоо ухаалаг багц зар худалдаж авснаар 899,000 төгрөгөөр буюу нийтдээ 448,000 төгрөг хэмнэх боломж бүрдэж байгаа юм. За ингээд Smart Electronics-ийн хурмын багц худалдааны талаарх дэлгэрэнгүй мэдээллийг 3wc.smartcenter.cgmn гэсэн веб хуудаснаас нь авах боломжтой. Ингээд шинэ гэр бүл зориулсан вакцины худалдааны талаарх мэдээлэл хүргэлээ. Игэл телевизийн бизнес мэдээ танд хүрэлээ. Таны бизнест амжилт хүсье. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.